Уушах ямдаг бурхны шүтвэс энэ хүн цөөн цаг усаг итан бурхтаас таван зүйлээр үлэмж хэтэрхий хэмээ шарын шашныг үндэслэх бод зонхоо болон шарын шашны бүхий мэрэгд ламнар өөрийн гол итан бурхнаар шүтэж бэсэлгэн шидэг болсон олонтой тохиолдсон байлаа. Ямдаг бурхны шүтснээр оюун ухаан сайжирч гадны дотны хорлол барцад цаадыг арилах нас буюу аримжах чөөжил жамсрын тэргүүлэн салгууснууд сахин хамгаалагч зэрэг тус эрдэм нь хэмжээшгүй хэмээн гэж тэр хэлж байна. Энэхүү ховор чухал ашгийг айлтгал бүртгэх завшаан сүсгэлт нь та бидэнд тохиож байгаа бөгөөд энэ номын үйл ажиллагаа үн төлбөргүй зохион байгуулагдах юм аа.